19-р зууны сүүлд 20-р зууны эхэнд 200-ны цаг дээр монголчууд манжин иргэшээлээс гарсан юм. Тэр үеийн улс нийгэм ард түмний амьдралд ороо бусгаа цаг үе амаргүй байлаа. Нүүдэлчин соёл иргэн шилтэй монголчуудын хувьд амьдралын үндсэн ажил хүн ардын гол амин зуулга нь мал аж ахуй байдаг. Тиймээс 20-р зууны эхэнд ч монголчууд амжиргааны гол эхүүсвэр болсон мал аж ахуйгаа эрхэлж амьдралаа залгуулсаар байсан юм. Монголчуудын үндсэн ажил гол амин зуулга бол мал аж ахуй. Малын тоон тэр хүний болон тухайн өрхийн хэр зэрэг баян болохыг илтгэн харуулна. Нүүдэлчин монголчууд хоньыг хамгийн ихээр удаад нь адуу тэмээ үхрийг өсгөдөг. Харин ямааг хамгийн цөөн байлгадаг байжээ. Энэ нь мал сүргийнхээ бүтцийг бэлчээрийн нөхцөлдөө уялдуулж ирсэн нарийн ухаан юм. Монголчуудын унаа хөсөг. Жилийн 4 өдрөд ямагт нүүдлэж мал сүргээ хариулж ядуулах гэр орноо ажил зөөвөрлөхөд унаа хөсөг зайлшгүй хэрэгцээтэй байдаг. Монголчууд нутаг сэлгэн нүүдлэхдээ их төлөв, тэмээ, шарыг нуруу ачих, тэрэгэн төлөх зэргээр ашиглана. Ойр, алсын аян, жингийн ачаа барааг тэмээн тэрэг, үхэр тэрэг, атан тэмээнд нуруу ачин явдаг байжээ. 20-р зууны ихэнх үеийн амьдралын нэг хэв маяг нь жин тээх. Монголчуудын ахуй амьдралын хамгийн чухал хэрэглээ болсон унаа хөсөг энд харагдаж байна. Монголчууд нүүдлэхдээ нэгдүгээрт янз бүрийн ачаа, гэр орон, элдв тавилга, түлээ түлш, ус тээвэрлэх зориулалттай модон тэргийг ашиглана. Тэргийг модоор хийж үхэр морь хөллөнө. Үхэр тэргийн дугуйг зөв дуураг ус 4 үнсэг үүсгэсэн байдлаар хийнэ. Учир нь тэрэг газрын уруу явхад хүнд ачаа нь шар морийг түрж элдв ус гаргахаас сэргийлсэн учиртай.